Шүдээ Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын их хурл 2023 оны 5 дугаар сарын 4, 16-ны өдрийн хуралдаанаараа хэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын оргон шилжүүлсэн билээ. Улсын их хурлын 2023 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулах үйд эцсийн хилцүүлгийг бэлтгэсэн зарим зарчмын зөрүүтэй саналдын томьёолыг байнгын орооны эцсийн хилцүүлэгт дахин хилцүүлэх гомын санал дэмжигдсэн тул байнгын ороо 2023 оны 7 сарын 6-ны өдрийн хуралдаанаараа боловсролын ерөнхий хуулийн төсөл бол хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг дахин явууллаа. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг явуулах үед хуралдаан даралгачаас гүйцэн боловсруулах чиглэл өгсөний дагуу байнгын ороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-21 заасныг баримтлан 6 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Түүнчлэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-23 заасныг баримтлан хуулийн төслийн зарим зүйл заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ны оройос доошгүй нь үзсэн тул 3 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тусхан эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчим зөрүүтэй саналдын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орооны танилцуулга зарчим зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.